ингээд TEDx-ийн засаглаанаар гарч ирээд гэж хэлж байна. City Expo дээр ирсэн байж одоо үзэх хүмүүстэй зориулаад ирсэн. City Expo маань өмнөх жилүүдийг одоо гоё болсон юм уу? Их бодож байна. Илүү хуучин бод хүн гар утас телефон тэгээд нэг хэрэгтэй баханаад байдагсан бол өнөөдөр гарч байгаа зүйлс маань төлөвлөсөн бүтээгдэхүүнүүд байгаа харагдаж байна. За тэгээд үүднээс эхлээ явахгүй за мэдээж хэрэг компьютерд хийсэн тэгээд энд явж байгаа гой сонирхолтой санагдсан юм гэвэл бид нэр шууд одоо орж ирэхэд одоо wireless маань үнэгүй байсан. Төрөл бүрийн wireless сүлжээнүүд маань үнэгүй байсан. Жишээлбэл одоо ингээд авах юм бол Mobinet, Lidish, Kiviko, Hambank бүгд үнэгүй wireless тарсан байна. За тэгээд сонирхолтой үзмээрээс үзүүлж байна. Ингээд хийсрэл компьютер шилэн одоо виртуал reality маягийн хүмүүсийн Mobinet, Mobicom, Anostiko одоо работает социальная экспорт стартовал болсон задамат менеджмент Mobinet өөрсдийн Porsche болтой гэсэн байна. Энэ одоо хүмүүс Oculus Rift-ийг мэдсэж байна. Бас санаачтай хийсэн Oculus Rift болохоор өмнөх одоо гарсан байгаа гэх юм бол айгуу сайн хүнд гарсан байж байгаа. Хүүхдүүд одоо үнэхээр сонирхолтой санаж байгаа. Хүүхдүүд авч үзэх байна шүү дээ. За Oculus Rift-ийг харж байгаас гадна бас бүрийн joystick-ийг байршуулсан технологиудыг компьютер үзүүлэх болно гэсэн. Энэ болохоор харааны одоо юу шалгадаг. Энд зүгээр би сонирхолтой яваад байгаа. Одоо ингээд нүдний харааг хуурдаг зүйлийг хийсэн байж байна. За ерөнхийдөө Mobicom-ийн салбараа сонирхолтой юм хийсэн байна. За энд миний харж байгаа бол одоо Oculus Rift-ийн удамчны одоо Sphere зураг аваад Sphere зургаар Oculus Rift-ийг бодбит хадгалсан байж байна. За бас түрүү жилүүд идэвхтэй одоо мобиль дата центрийн талаар сонирхолтой хийсэн байсан. Надад 30 минут байгаа. 30 минутын хугацаанд хамжаад үзүүлж Аманы тест хийсэн байна. Чамчи энэ одоо TEDx маань болж байгаа. За энэ сонирхоод үзье. За энэ болохоор таны процесс дээр агуулгад ERP систем хөгжиж байгаа юм байна. За энэ бодвол дэшин асуултын санчаа. Зэмэр хөлтийн камер одоо ухаалаг орон сууцны талаар гарч ийн одоо миний санхүүж авдаг хөлтийн камер, хөлтөрөний камер ч тэгээд төлбөрийн техник систем ажихад тавших эцний холбооны систем засварна. За ишлүүд сайн процесс
гэрээ хатуучуудын мэддэг цэцрүүд байна. За энэ кейсийг бүгд өөрсдөө Монголдо хийж байгаа. За өөрөө хийж байгаа. Тэгээ өөртөө вайрус бид нэр аян цэгбий гэсэн нэртэй вайрус утсгаж хийж байгаа. Энэ яг л 100 м радиус дотор өвдлөө өгч. За. За тэгээд энэ этгэмийг бас бид нар өөрсдөө угсараа гагнаад тестэд хийж байгаа. Тэгээ торны их саруулж нь хараас авчих. Энэ өөрөө батарейтай ажиллаж байгаа. Нэг батарей 6 сар ажиллаж байгаа. Энэ өөрөө маш бат хэмжээнд хийж байгаа. А тэгээд энэ бүр хоорондоо цэгбий буюу утсгүй хоолцоод үлдээхээс аа юу та гарах цараа идэх. За бүгд өөрөөр дамжуулаад байгаа заалбар зүйлсээр шиг усаалтын бүр хараад хийж байгаа гэдэг өссөн гарсан. Una forse altro che c'è. Ono төрөний хаалганы яд гэрэл лампны
Би зүгээр ямар юм харсан гэсэн хараад байгаа. Энэ хэд ангиудыг та нар хаанаас олж авч байна? Яг одоо роботын бид модод аваад үзэж байгаа. За. Яг энийг бол хийдэг болоог байгаа те. Мотор нь ямар мотор байгаа вэ? Зүгээр юм мотор юм. Олаатай. Орчтой. Энэ хөрх юм те. Шот бүхний өдөрт нэг сонирхолтой. Системийн төлөө маань хийсэн юу? Тэгэхээр хяналтын систем одоо ерөөдөө ямар нэгэн онцгой нэг объектыг хамгаалаад хашаа байгуулад тэр хашаанд ямар нэгэн хөрх юм бол хашаандаа хөрх юм бол би үрчгөө. Ямар нэгэн продюсер салцсан байгаа гэсэн. Тийм биш байна. Доогууд тэгээд энэ дээр харсан юм камертай. Тэгээ хашаандаа яах юм чи заавч ийм камер ингээ битүү явах юм уу? Би бас нарийн шинэ мэдгүй нэ өөрөө гараа авцсан тий. Битүү юм татах юм бол хэцүү юм байна тий. Тэгээ ерөнхийдөө нэг юм байж. Энэ хороо спейс гэдэг хүүхдийн юм байждаг байна. Хүүхд нь ямар төхөөрөмж жоохон утсаа хоо. Цаараа бас энэс гадна бас морь марч мөн тэгээ онлайн орно бас ажилладаг бас тийм. Өөртөө болохоор юу гаргасан? Сүлжээтэй байх юм бол болон софтверыг хийсэн гэсэн үг. Өөртөө сүлжээтэй байх юм бол мессежээр нөгөө объектыг байгаа байдлыг аваад тэнгууд хаан байгаа нэг нөгөө энэ асуудал энэ софтверыг болохоор одоо шүтээсэн өөртөө хийсэн гэсэн үг тийм. Өнөө мод эндээс гараад ишавтаараа. Энэ болохоор энэ нөгөө augmented reality гэдэг юм ийц юм уу те? Энэ болохоор одоо мэдээлэл хаан байна гэдгийг харуулж байна. Тэгээд одоо IT-ийн дэглэмгээд байхад IT-ийн дэглэмийн багш нар юу мэдээлэл тэр багш ирсэн үү явсан уу байгаа юу? Тэрийг харуулж. Энэ одоо хэрэгжсэн үү үгүй юу? Бид яригдчих таа. Багш нар хоёр ирсэн явсан болохоор энэ багш нар цаг дээр тэгээд таяа шууд шууд эсвэл цаан шууд яг багш нар энэ ирсэн. Сургуулийн хаалга дээр авч ирнэ цаан шууд шүү дээ. Энэ зөв биш тэгээд ирсэн явсан. Бас augmented reality. VR дээр болохоор энэ аяг дотор одоо яг энэ цаг их багш гэж яаж зааж байгаа юм. Монгол хэлтэй багш байгаа юм. Монгол зараа хэлний болохоор энэ типтэй хүмүүсийн мэдээлэл байна. Одны яг хэрэгжил гоё юм байна те. Явсан үеийн дараа явсан цаг хийж яасан. Бага өндөр Баярлалаа.